Хоолой гүнж биш ч гэсэн би дотроо ямар бяцхан гүнж байгааг та нар миний эхлэлийн видеоноос харж болно. Ингээд надтай хамт миний бичлэгтэй хамт байгаарай. Баярлалаа. Бид хоёр аавынхаа ажлынхантай хоол идэхээр явах гэж явж гин. Хөө миний охин чинь ямар хөөрхөн охин юм билээ. Тэгээд би юм байна, охин юм байна. Миний охины үсийг Гүнжил ана Баскана хоёр нь боож өгсөн тий. За өөрөө авч бичлэг хийнэ гинэ. За ингээ уулангийн влогны ертөнцөөр аялцгаая. Тийм. Аха. За. Өөрөө жоохон ааш муутай байна. Хоёулхан явж байгаа болохоор. 알았어. 뭐야 이거 뭐야? 뭐야? 누구야 이거? Марчахаа юу? А? зөө юу? Хэний? За ингээ охидыг дагуулад ирсэн байд. Зураачин багийнхнаараа л идэж байгаа гинэ. 3-нд болохоор юуны хоол шүү дээ. Бүгд хоол идэнэ гинэ. Бүгд хоол. Одоо болохоор би манай бид эмэгтэй бид. Эмэгтэй бид сайн ажилтаа гэдээ авч орж байгаа. Энэ бол Үлээ юу идэж юм бэ? Ээжийг нь хараач. Ага мах идлээ. Үл мах идлээ. Мах идэхэд амар юбка мөб өмссөн. Хөөрцөн гэж. Ийш орохоор болов уу? Хааш орчлоо? Хааш вэ? Зөв цаашаа явж үзэх үү? Үгүй яг ийш орсон. За ээж. Энэ хаана вэ? 아파트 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 어. 아파트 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 어. За бид дахиад л Сөүлд. Авагийн кино дуустал Сөүлд найзындаа гуйж амьдрахаар болсон. Царай алдаж амьдрахаар болсон. Өө тий үйл нь тийштэй гинэ. Тэгээ одоо гүнжүүлээд туслаад туслаад гэж тий. Гүнжүүлээд туслаад юуг нь одоо нөгөө захиалгуудыг нь Монгол таунд байдаг каргоны газар өгөх гээд бид гурав гарч гин. Одоо гүнжүүлээ ийм болмоор байна. Энэ аймар их захиалгуудаа ирж авдаг хүнтэй болмоор байна. Тэгээ бид хоёр бас яаж зүгээр яах вэ? Эндээ нэг юм тэрэгнийхээ ард нэг юм ганц хайрцгийг нь тавьцаа. Одоо тэгээ уруудвал нөгөөх маань унана. Одоо бид нар дандаа өгс хөдөлгөөн хийх хэрэгтэй. Тэгээл сайндаа чиш гүнжүүлээ өөрөө явчих гэсэн юм уу? Тэгээд би манай хүүхд чинь туйлын үстэнд гадаа байх штэ. Тэгээд туйлын үсэнд бэлдүүлэхээр хамт явах гэж байна. Аа бас дээрэс нэг юм хэлэхэд би ингээд дандаа камера дандаа доороос бичдэг байхгүй. Тэгэхээр ингээд давхар юм гараад идэх байхгүй. Би ингээд дээрээс бичвэл бас хөөрхөн охин байж болно штэ. Ийм. Ингээд бичээд ингээд явбал бас хэзээ ч давхар эрэг харуулахгүй байж болно штэ андаа. За тэр яг вэ тиймээ сайхан шүү. Нэг муухай гаргасан те. Тий. Муухай гарснаас сүүлээ асаад ч явж. Тий хасаад ч явж болно. Гэтэ яг тий хүн байгаагаараа л сайхан шүү дээ. Гүнжүүлээ бид хоёр ойр жоохон энэ дээр жоохон эмзэг байгаа. Ийшээ өгсөх үү? Өө тийм нөгөө юм тэр. Аа. Тэр зам. За баярлалаа. Гүнжүүлээ бид хоёр зүгээр л жоохон ойрд аймар энэ дээр аймар эмзэг байгаа. Бид хоёрыг тарган гахай заваан юмнууд халтар малтар гээд заримтай нь хэрэл тий золбон молбон гээд тэгээд яг уу юу яагаад яг тэ хүн золбон ч хийж болно штэ. Гэтэ яг тэ та нарт яг тэгж хэлж байгаа хүмүүс хамаагүй л штэ. Золбон гэж хэлэх байх. Тийм. Гэтэ яг би ч хаяа золбон хүнийг золбон гэдэг л дээ. Гэтэ яг тэр хүний нүүрэн дээр л хэлдэг л болохоос ш. Зарим нэг хүнийг бас хэлвэл хэлчмээр л хэлдэг. Аа би яг гэтэ жоохон ухаарж байгаа. Ухаарж байгаа болохоор одоо хүнийг тэгж хэлж болохгүй юм байна тий. Ядаж найздаа тэгж хэлэх хэрэгтэй юм байна ч юм уу тий. Хүний дор муухай коммент бичиж болохгүй юм байна. Тэр коммент хүний дор коммент. Бичижсэнээс найздаа хэлж болох юм байна гэдгийг ухаарж байгаа хүний хувьд яг нан бид нарыг хайрладаг зөндөө хүн байгаа шүү дээ мэдээж. Тэгээ тэр хүмүүсийнхаа одоо ингээ үзэх юман дээр юм уухай юм те бид хоёр ийм шүү тийм шүү гээл байнга үзэж байгаа юм дээрээ тэгээ тэр муухай муухай коммент бичсэн хүмүүсийн өмнө ингээл нөгөө нэг хариулт өгөөл бид хоёр ингэсэн тэгэж болно шүү гэл тэр бид хоёр сайнаар хардаг хүмүүст аймар хэцүү байхгүй тий. Нэг гоё юм үзчихмээр байдаг тэгэл гоё юм үзчихмээр ах чинь л нөгөө хоёр нь хэрүүл хийгээл. Яг та бид хоёр бүдүүн хүн бид хоёр сурж болно. Гэхдээ бид хоёр хичээж байгааг та нар мэдэхгүй гэл аймар хэцүү штэ. Тийм болохоор одоо ээж нар мээж нар өсгөж хүртэл. Аа тийм. Миний охиныг хүмүүс тэгж юм даа гэж бид хоёр л санаа зовно шүү дээ. Тийм. Тэгээ мэдээ санаа зовдог намайг бол өдөр болгон тор гэдэг байгаа. Тийм. Над руу би дасгалын бичлэг явуулаагүй өдөр ч байхгүй манай бичлэг. Тийм. Тийм байх чинь тэгэл ингээл улам хүмүүс комментээр ингээд байвал ээж нь ингээл бүр аймар хэцүү штэ ээжд тий. Хөөрхий юм уу халуунаа минь гэл. Тэгсэн гүнжүүлээ гээд өөртөө гоёдсон нэртэй шиг би тэ солиороо Чингис хаан гэдэг нэртэй хүн байдаг үстэй тэрнтэй адилхан. Гүнжүүлээ ч гэсэн гүнж штэ. Хэн ч гүнж. Тийм. Тийм байх чинь та нар муухай штэ болохгүй. Амьддаа бие биенээ хайрлах хүмүүсээ алив сайхнаа бусдаас битгий харамл хэрэггүй үгийн зэгвэр зүрхийг нь бүр шархлуул мэдэхгүй та нар. Хэн нэг нэгээ харанхуй нүх рүү бүү түлх. Наа чи ямар гаш үзмэж. Үгүй амьддаа бие биенээ хайрлаа. Тийм. За тийм байлгүй дээ. Юу чийж үзэн. Аа тийм. Архинд орсон нэг нэгээ шоолж бүү инээ. Аяа чиний аав чинь ч байж мэднэ гэдэг үг байдаг шүү. За. Karma is real. А ядаргаад тий. За тэгээд өөрч бид хоёр одоо ингэ явж байна. Манай охин яг ингээд би одоо мөөм зөөмөөгөө яг унтуулахад бэлэн явж байна. Одоо ингэ жоохон байж байгаа юм метрон дээр унтчихна. Өмнөх эргэлтэн дээрээ тэрэггүй ирсэн чинь миний жоохон сэтгэл аймар хэцүү байсан болохоор одоо тэрэгтээс өө унтчихлаа. 근데 우선 아직 걱정 마시고요. 이게 협의를 해볼 건데, 네, 그 맞는 내리 우선하고 협의해보고 얘기할 거라 만약에 편안한 말씀 네. 그러겠죠. 전동 차와 승강전 사이가 넓으니 내쉴 때 팔 빠짐에 주의하시기 바랍니다. Please watch your step. Одоо ингэ тайлбар бичлэг үүгээр дуусгах чинь. Тэгээд намайг бол эхнээс нь үздэг хүмүүс намайг үргэлж сурах хүсэлтэйг мэддэг байсан. Тэгээд би хичээж байгааг мэддэг байсан. Тэгтээ шүү дээ. Манайхаан залуу хүн байж тур тэ хүүхэд чинь одоо гайгүй болчлоо тур гэдэг үг чинь аймар муухай сонсогддоё шүү. Ер нь бол тийм коммент бичиж байгаа бол миний хаягийг блок хийгээрэй гэж та нараас хүсье. Чамайг намайг чирж турж найзыгаа адилхан бүдүүн байх гээд ингэсэн байл. За намайг дийсэл. Ийм байна. Тэгэхээр энэ бичлэгийг ингэж дуусгаад тэгээд та нар маань намайг байгаагаар хайрладагт баярлалаа. Миний найзыг ч гэсэн байгаагаар нь хүлээж аваарай. Одоо дахиж энэ талаар ярихгүй. Тийм коммент бичвэл устгана. Тэгээ бүр болохгүй бол блок хийнэ. Тэгээд бид хоёрыг одоо сайн санаж хэлж байгааг чинь ойлгож байгаа ч гэсэн ер нь бол би жоохон эмзэг байгаа шүү. Би зүгээр ер нь маш эмзэг л дээ. Тэгээ тэрийг нуудаг. Гэхдээ одооноос эхлээд нуухгүй гэж бодож гин. Тийм болохоор надад сайн санаж хэлсэн ч байсан, муу санаж хэлсэн ч байсан устганаа тийм комментийг. Устгахгүй байлаа гэхэд зүгээр тоохгүй хаянаа. Тэрэн дээр одоо ингэж голчилж те акцент өгч өөрийгөө тамламааргүй байна. Найзгаа ч бас тамламааргүй байна. Тэгээд хайртай шүү. Амьдралд ер нь бол аймар олон асуудлууд байдаг шүү. Миний найз ч гэсэн асуудал байгаа болбол бид иймээрээ л байгаа шүү. Баярлалаа. Сайн уу гэ миний охин..